Боловсрол телевиз Kitchen Hall хамтран бүтээв. Сайн байна уу гэжтэй манай галтгоо шоу нэвтрүүлгийн 12 дугаар сарын 3 дахь шин дугаар Kitchen Hall брэндийн Rococo галтгооны шоурумэс та бүхэндээ хүрч байна. Өнөөдөр та бүхэндээ зориулаад гахан рибай буюу гахан хавирах нуруу тавирах шаард үзүүлэх гэж байна. За энэ хүү хоолнд болохоор орох материалыг та бүхэн дэлгэцэнд анхаарлаа хандуулаад дараалыг та бүхэн харна уу. За энийг шарахад бол эхлээд мэдээж сайхан амтлах байгаа. За амтлахаас өмнө мэдээж сайхан гахаа махаа сайхан гисгээгээд за энэ арын хайстай эсхийг сайхан цэвэрлээд авчиж болно. За эндээс ус тос гарах ялгарх учраас бас аваад таталдахгүй хэрэв цэвэрлээд энэ хайсыг авчих юм бол мах минь бас таталдахгүйгаар бас гоё хурдан болно. Зя. Өнөөдрийн хоол бас их гоё сонирхолтой мөн бас гарын доорх материалуудаар хийчих учраас та бүхэн их санаа зовх юм байхгүй. За ингээ сайхан голоос нь хичээд хагас тушаалт гаргаад. Тийә. За одоо амтална. Дэж амтална. За ингээ цустай хэсгийг сайхан аваа. За амтлахан дээр болохоо юу анхаарах вөхөр хамгийн гол нь ихлэд бас нэг өвөрмөц маягаар амтлаж байгаа учраас бор исэн чихэр хэрэгтэй. Бор сахар. За өмнө бас дахианы махыг ихэд урчилж бас амтлаж бүрж исэн бол энэ удаа бас яг л адилхан. Тийә, урчсан бэлэг өмсөд бор сахара. Эхлээ сайхан аваад ингээд. Тийә, ингээд бор сахарыг хоохон шиг ингээд. Тийә. Ингээд сайхан массаждаад тараагаад махандаа шингээгээд өгөх нь байна. Тийә, ийсэн чихэр болсон. За одоо яах вэ гэхээр зэрэг паприка. Боё. Та алгачаар. За мөн ингээд сайхан чаад ингээд сайхан массаждаад бүрээд өгөх нь байна. За мөн дээрэс нь одоо нутаг сармис хийлээ. За нутаг сармисаас мөн ингээд гоё тараагаад. За одоо яах вэ гэхээр нөгөө давс перц бас зя. Ингээд сайхан үндсэн перц. За давс. За энэ далайн давс уу нуурын давсаар ер нь ихэд энэ мах барбекю хийхэд бол илүү гоё тохиромжтой амт ордог. За ингээ хэсэг амраа. За ургамлын тосоор ингээ доод талд нь тослоод. Зя. За сайн ингээ тослоод өгчэй. Ургамлын тосоор. Зя. Гэт. За ингээ төр төр амрааж. Зотон шүдэнд нь болохоор зэрэг сармис сонгоно, цөцгийн тос, за мөн хунчрын гурил. За хунчрын гурил гэдэг хунчир маань өөрөө хүний биед эрүүлэнд маш тустай, дархлаа дэмждэг. За мөн одоо ялангуяа энэ одоо ханиад том уу, за энэ ялангуяа бага насны хүүхд төгшн хүмүүст бол маш хэрэгтэй. За манжин бас өөрөө жоох удаан болдог учраас айдлахаар нимгэн ирч жижигхэн ирчэд хуурах байгаа. Манжин гоо нимгэн ирчээд. За ерөнхийдөө бол нэг манайхан ч ихэвчлэн нэг хулуу, за шар хулуу мөн одоо брокколи гэр юмдаар зутан шүл хийдэг бол өнөөдөр би бас шар манжингийн зутан шүл хийж үзүүлэх гэж байна. За ингээд жижигдээ тэрччлээ. Манжинга. За одоо сонгоно. За одоо энд болохоор нэг хунчрын гурил байгаа. За хунчир минь одоо түрүүн би сая ярьсан тийм ээ үзэгчдээ. Одоо хамгийн их одоо энэ яг энэ цар тахлын үед бол хамгийн их одоо хүний дархлааг маш сайн дэмждэг учраас энийг бол төлхөө хоолнд эргэлж юудын зам мөн шүлэнд маш гоё амт гаруулдаг. За тэгээд энэ дээр нь борцтой тавшаа их юм бол тасархаа болно да. За ер нь зутан шүл бол хийх зарчим болоод та бүхэн мэдж байгаа тийм ээ. Ер нь бол эстрад нь бол ижлэх юм байдаг.
Монголын төсний орно одоо энэ сайхан цэцгийн тусаар хийчүүд их гоё болно. За ингээд маслаа игээд сайхан хайлуулад сайтай халаагаад сонгоно гэж хуурхан байна. За ингээд сонгоно сайхан хуураад гоё өнөр амт ороод ирэхтэн яах вэ гэхээр зэрэг манжингаа гэж хуурхан байна. За манжингаа бол хой зөөдөн галаар сарнастай амт урц нь хуураад за дээрээс нь хунчрынхаа гурлыг баг зэрэг хийгээд хамт хуурнаа гэсэн. За ингээд сайхан гоё үнэртэй. За одоо манжингаа ичнэ. За манжин нь удаан болдог гэж би хэлсэн тийм ээ. Манай хүмүүс өөртөө мэднэ. Тийм учраас манжингаа бас сайтар шараад гой зөөлдөд өгсний дараа шил усаагаад буцалгачих хэвээр. За монголчууд шар манжин бол ер нь нарийн ногоо тэд хэдэн сайн хэргэлдэг байхад бол их хэргэлдэг байсан. За одоо ч гэсэн ер нь одоо сайхан мах чанаад бүхэл мах чанаад манжинтаа шурж идэх ч бас гоё идэх штэ. За одоо дээрэс нь сармис хийлээ. Хуура сармис. За ингээд хуура сармис хийлээ. За тэгээ ахад гоё хуураад өгч дээ. Тааш тогой үнсчих шүү бас. За одоо тэгэхээр давс перц мэлдэж. Давс. За одоо ингэ жоохон хуураад дэрэн гуут хунчрынхаа гурлыг хийх нь байна. Амны албаш одоо цайны албагаар нэг орчим хийгээд одоо жоохон зутан шүд уучраас бас гоё амт орно. За мөн одоо буцаж явах юм бас баг зэрэг хийж өгнө. За хунчрыг одоо ерөнхийдөө бол нөгөө эсрэхэг зөөлөн хөрстэй газар урагт юм лээ. За одоо усаая гээд. За манжин бол одоо өнөөдөр би нэг бүтэн манжингаар хийсэн. За цэцгийн тосны үед бол 30 грамм 30 цэцний цэцгийн тос 10 грамм сонгоно. За тэгээд давс перчиг бол өөрийн мэдрэмжээрээ хийгээд. За ингэ сайхан буцалж байгаа хооронд одоо яг хөхөр нөө маха овонда хийн амталсан. За ингэ амталсан байгаа юм чи одоо би ахад туглан цаасаар ороогоод одоо овонда одоо 180 градус дээр би өөртөө халаацсан байгаа бас яг адилхан 180 градус дээр 1 цаг 10 минут шараад гаргаж ирээд бус мөн адилхан одоо дээдний хуцтгаа аваад одоо барбекю соустай хийгээд ерөнхийдөө 20 минут шарна. За. За одоо аль болохоор гасаа мацч одоо тос ихтэй учраас аль болохоор нэг жоохон битүү мэйгэр. Өрөөний тахааны махыг бол бид нэр арай юу яасан штэ. Хүнхэн тавьчих гинжсэн бол өнөөдөр гахаа махаа бол арай одоо битүү. За ингээд 100 хунта хийлээ. Одоо бол сэнсгүү дээд ороо шарж байгаа тий. За тэгэл одооний энэ хаансан брендийн сайхан шарах суух болоод одоо маш их смарт болсон. Олон үйлдэлтэй. За одоо яах вэ гэхээр би нөгөө нугасны цээж мах байгаа тий. За энэ бол нугасны цээж мах мөртлөө утсан бэлэн мах юм байдаг. Худалдаанд. За энийг одоо янзлаа та бүхэнд бас үзүүлнэ. Сайхан нүхсний цээж маха одоо сайхан ингээд зүсээд цээж мах бол дахианы цээж махыг бодвол бас шимт хийжэл ихтэй. За тэгээд ерөнхийдөө нугасны махыг одоо ангийн мах гэдэг утгаараа бас илүү их одоо тийм гүйцэд бол болгодгоо. За энийг болохоор ингээд бас за ингээд авчнаа. 5-аас 10 минут гахааны хайжууд хийгээд шарчна. За энийг одоо ингээд энэ дөрөв ямар ч амтлага хэрэггүй. Яг тэр өөрөө утсан мах учраас амтлага хэрэггүй. За би бас нэг юм соус хийх гэж байгаа энэ гахаа мах төр. За энэ
соус бол маш гоё соус. За алимтай, йогурттай. За энэ болохоор зүгээр энгийн тарга байж болно. За зүгээр одоо өөрөө хэрвээ сонирхолтой бол бас жимсний төрлийн йогурт. За тэгтээ одоо яг өнгийн бүр тод өнгөтэй тийм йогурт бол сонгоод хэрэггүй байх. За бас цөцгийн тосоор шарах юм байгаа. За энэ болохоор алимаа гоё жижиглээд бас нэмэгдээд шарна. За ягаад бас гоё ногоон алим хийгээд ирэх. Ногоон алим ч өөрөө нөгөө эсэлдэг гэдэг байгаа шүү дээ, тий. Эсэлдэг өндөртэй учраас хэд чихэр багтаа эсэглэн талтай байдаг учраас бас гоё зогцдог. За энэ бол яг гоё гахаа махт бол маш гоё зогцдог. За энийг ер нь бол улуунаар нь хийгээд хөргөж тавиад гахаа махаа одоо дүрж идэх. За бус бус одоо гахаа мах нь зууш ийг хэрэглэхэд маш тохиромжтой. За одоо ингээд альмай бол бас нэмгэн нэмгэн хичээд. Цэцгийн тосондоо альмай олон гоё зөөлөн гадар гоё зөөл төртөл нь хураад болонгуут нь одоо блендер дээр тарахтай хойлох нь байна. Тэгэл идэхэд бол маш гоё юмтай. За тэгээд дээр нь хүсвэл синемон ус хийж болно. Синемоныг юм бол бас энэ маань илүү гоё хүчлэг чанар нь илүү гоё тодорч өгдөг. За энэ Европын одоо нэг гахаа мах хэрэглэдэг хүмүүс бас энийг энэ хүү шүмсийг бол маш их хэрэглэж иддэг. За эд болохоор тосондоо цөцгийн тосондоо бол баг багаар нэмээд ерөнхийдөө нэг айхтар түлчгүй хүн шиг зөөлөн шарах ёстой. Яг яхад масл хилээ. За ер нь бол цөцгийн тосон дэх гой зөөлөн шарж болох хэвээр. Ерөнхийдөө бол за ингэ сайхан зөөлөн зөөлөн гээд. За энэ хоорон би хэрвээ манай зутан шүл бас зөөлрөөд ирсэн бол за манжин зөөлрч юм. Манжин бол манжин болцсон бахад ер нь бол болно шүү дээ. За ингэ зутан шүл минь бол ерөнхийдөө бэлэн болсон. Одоо төр зүр аваад хөрж явах явцад нь алимаа бас болгоё. За алим бол одоо ингээд гоё зөөлрөөд шилчигээ суугаад өгч байгаа ч. За нөгөө ногоон өнгө нь одоо алга болоод одоо хайстай хэсэг нь одоо юм шарлаад ирсэн байна. Тэ? Ерөнхийдөө бол алим маань бэлэн болсон. Одоо яах вэ гэхээр зэрэг алимаа иша савнд аваад төр тавьчихъя. Хэрвээ йогурт байхгүй бол одоо яг элгэн тарг байх юм бол бас баг зэрэг эсэн чихрийг үл илүү гоё шүү гэд. За яг халуун байгаа дээр нь тарг хийх юм бол ээдэх учраас хөргөжиж хийх ёстой. За ингэ цэцгийн тосон хийчи. За ингэ жоохон хөрж явах явцд бол бид нэр дараагийнхаа үйлдэлгээ хийчихнэ. За энд ингэ тавьчнаа. За одоо тэгэхээр салаатныхаа сүмсийг бас эхлээд хийчи. Оливын тос. За оливын тос байж хад бол маш олон төрлийн. За оливын тос ч бас шууд бас дулааны морсонд оруулахгүйгээр хэрэглэж болдог тос учраас ер нь бол хүнсний авилгүй байдлаас бодсон тэр эрүүл мэндэд бодсон ч гэсэн хоол хүнсэндээ төхөөр гэж явуулах хэрэгтэй. Бадзамик цуу буюу усан үзмийн цуу хэрэглэнэ. За хоёр алба хийлээ. За урамдын тостоо сайхан хойлоод. За бальзамик цуу за зөгийн бол. Зөгийн бол. За ер нь одоо ингээд энэ хүү сүмс бол ер нь одоо шинэ ногооны салаад зарамдын янз бүрийн одоо энэ цагаан орттой ичтэй хүмүүс бол гэртээ хийгээд ичээд ямар нэгэн нөгөө босруулт хийхгүйгээр шууд холиод хэрэглэж болох учраас түлхүү хэрэглэхэд бол маш гоё. За. Ингээд юм гоё өвөрмөц чигэрлэг юм синхи самттай сүмс болж байгаа. Гахаа махыг бол энэ тэгж идэвлээ дүү гоё. За тэгээд одоо давс перц баг зэрэг хийчихье. За давс бол нөгөө чихэрлэг хэсгийг бол жоохон дарж өгч байгаа. За ингээд нэг юм эсгэлэн нэртэй сүмс бэлэн болсон. За сүмсээ энд ингээд тавьчнаа.
нэвтрүүлгийн ерөнхий ивент тгэгч, хамтран зохион байгуулагч Kitchen All Brand. За одоо бас нэг багахан хэмжээний бас нэг салса маягийн бэлтжий. Яг хуу одоо энэ хэцүү үед бол мэдээж одоо ногооны гарц одоо энэ бэлтцэд бол маш ховор байгаа учраас та бүхэн за тэгээд гарын дох материалаар хөрхөн хааны махтайгаа салса хийчүүл. За хийхэд ч самархан. За маш олон янзын уурсгал байдаг одоо салсаг бол маш олон төрлөөр хийдэг хүмүүс. Хайс ихч ажиллах гэдэг учраас хайсыг авч байна. За энэ дээр болохоор би өнөөдөр халапиното мексикан халапино гэдэг тэгээ жоохон халуун ногоотой. За өнөөдөр ер нь бол нэг юм час хийсэн эсэлдэг ер нь хоолнуудыг хийх гэдэг байгаа шүү. За энэгээр нас гоё ер чим хийч болно. Мексикт илүү түлхүү хэрэгэлдэг. За мексик маягийн халуун ногоо гэсэн үг л дээ. За энийг бол үрийг аваад хэрэгэлч болос биднэрт хүчин арай бас таарах бах. За ингээд за энэ дээр болохоор одоо нөгөө чинжүү амтлаг чинжүү байж болно. Ишин тавиад. За ингээд үндсэн бүтээгдэхүүнүүд ерөнхийдөө ингээд тавьчих. За голын энэ сүмстэй хэсгийг авчвалаас за мөн итгэл хэлбэр хоёрт одоо болцсон төрхөн байдаг. Бүгүн сайхан нэмгэлээ тавьчих гур байлчна. За энийг гэдэг сайхан жижиглээ жижиглээд за жоохон ногоон өнгөтэй ус байвал бас жоохон хийчихнэ. За ингээд сайхан жижиглээ жижиглээд хэрчнэ. Тэр хоол дагаж ирэхэд хажууд нь одоо манай тийм байцсан салаад малаад явдаг шиг одоо яг энэ Мексик Испан гаралтай хүмүүс бол ерөнхийдөө энэ салсага байнга хэрэгж иддэг. За нөгөө чипс янз бүрийнхаа тортила тэд одоо хож иддэг учраас тийм ээ. Аз зарим хүмүүс өгөрцөний одоо даршилсан өгөрцөг ирж хийдэг давс ихтэй тал руу. А за миний хувьд болохоор яг өнөөдөр энэ жоохон халуун час хийсэн тал руу хийж байгаа. Яг энэ гол Монгол хоолнд бол энэ бас гоё гоё шүү дээ. Одоо бинтээ харш хөлмөл ч юм уу. За гоё мах чанаад идчих төрлийн салса хийгээд тавьчихад бол бас гоё дөө шинэ жил дээр та бүхэн хүүхдүүд чинь ч гэсэн юм. За тэгээ хоолн дээр буудсан дээр тавиад идсэн ч болно. За тэгээ хуу шуртаач бас гоё зөгцөн. Тэгээ алапиног болохоор нэлээд бас яг адилхан жижигхэн ирчихгүй бол бас хүнд бүтнээрээ жижигдүүд бас илүү халуун чанартай учраас анх идчихэж байгаа хүмүүс бол хэцүү байх. Тэгээ халуун ногоон цай болгаагүй. За нэг нь бол бүрийн авсан, нэг нь бол үртэн хийж байгаа. Улаан лойлоо гоё жижиглээд бас адилхан. За тэгээ баг зэрэг кетчуп хөлөөд тос. За тэгээ яншуу хийсэн байхад бол янзын гоё болно дөө. Сом дээр бол жижигхэн ширтэд шаарддаг бах. Өөрө усархаг ногоо учраас холигдоод ихээр өөрө бутраад гоё холигдтой өвчдөг. Та хөрөө хүсвэл бас гоё юу хийчих болно. За одоо энэ дээр нь юу гэхээр сонгон хийж таас. Сонгон. За сонгоныг адилхан мөн адилхан бас жижиг хэрчээд. За одоо энэ дээр яг үхээр перц. За баг зэргийн даус. За оливын тос. Бол тосыг бол харин нилээ ахиухан хийж өгнө. Одоо ингэ сайн хол тавьчаад энэ салжантрагаа хийгээд. Салжантра гэдэг нь одоо яншуу хилээд байгаа бие. За ингэ сайн тосонтой амталтаа. За одоо ингэ яншуугаа хэрчээд. Яншуу бол хамгийн гоё амт оролдог. Зарим хүмүүс бол яншуу нь хийхгүй байдаг. Би бол заавал хийдэг. Мексикт бол байнга
хийдэг. За энэ бол болохоор бас нэг холестерин бууруулдаг гэж байна. Гинцэн дотор янз бүрийн бактерийг устгах чадвартай, цус төжүүлдэг, төмөрөөр баялаг учраас энийг бол хоолндоо хэрэглэвэл бас их зүгээр. За оршууд бас их хэрэглэдэг шүү дээ, тийм шүлттэй хоолнд. Зя. Би бол энд бол дуртай. Зарим хүмүүс бол дургүй байдаг. Сайхан утгаад. За хэрвээ бас өшөө халуун байлгыг гэвэл бас та нар энийг халапино үн жалапиногоос шилнээс нь так жоох юм өгч. За ер нь бол урслаа дандаа юмудаа бэлдээ тавьчлаа би өнөөдөр бол тэ. За. За одоо нуухсныхаа махыг бас нэг хэсэг хугацаанд шарт тавина. За энийг бол гүйцэд бол болохгүй шүү дээ тэ мэдээч. Халаагаад одоо жаврыг гаргаад хэвлэнэ гэсэн үг. Ямар нэгэн амтлаа бол хийх шаардлага байхгүй. За хагас цүсэлт хийгээд гол руу дулаан явуулах юм бол хагас цүсэлт хийцэн байгаа. Жохон шаргалаад ирэх нь аав, хэцхийх шаардлага болохгүй. За нэг ингэж зуг руу гайлаа. Ингээд хийчлээ. За ингээд түр баяртай. За ингээ үзэгчтэй манай зутан байна одоо хөрсөн байгаа. Тэгэхээр одоо би зутангаа миксерт нь. За зутангаа сайхан миксерт нь шүлөө хийчихье. За. Сайхан. Тийм ингээ болсон. Ай, болчихш. За энэ ингээд бэлэн болсон. Аяр бол буцалгаад ер нь хэдэг нэг хоол олгоход бол халаагаад бас чимэглээ гэдэг өгөхөд бэлэн болчихжээ. Салатныхаа орчтуудыг бэлдээ. За салатны орчинд бол маш энгийн байгаа. Рокет навч байна. За энийг бол одоо сайхан яг энэ хэсгийн жоохон аваад айд болохоор буржгар хэсэгт нь ингээд дүрс оруулна. За энэ дээр бас баг зэргийн гааны навч байгаа те. За энийг бол баг зэрэг хийгээд маш баг зэрэг. За тэгээд бусдын нь бол чимэг маягаар тавих юм байгаа. Энэ төвчээ. За хэрвээ ингээд дүнгийн цай орж яад үдэж амжаагүй үдчэнтэй байвал би бас өнөөдөр хоол бас ахаад нэг сайн тайлбарчих гэж бодож байна. За энэ дээр бол хоол зэрэг мэдээж тав энэ нүнтэй гахан нуруу тавирга шарж байна. За мөн уцсан уусны салаад хийж байна. За энийг одоо оливын тосонд ингээд нэг урамлын одоо урамлаа ногоон урамлаа ингээд төвчл бас гоё хөнгөн сэргдэг учраас ихлэд өнгийн сэргээгээд. За түр яриага өргөжлүүлээ. Нөгөө дингэ цай орж ирж байгаа үзэгчтэй үед одоо гахан нуруу шарж байна. За дээр нь бас одоо алимтай шарсан алимтай тархтаа тийм соус хийж байгаа. За мөн уцсан уусны чийз махтай салаад салса замун бэкнтэй 100 шин. За ногоон алим шарсан байгаа тийм ээ. Шарсан ногоон алим аа миксер дээд тарг. За энэс би нэг жоохон амс хүчнэ. Хэрвээ жоохон тийм юу байвал бас гоё. Жоохон сахар хийвэл зүгээр баха. Юус амс ч үзэг байгаа шүү. Гоё. Би бол сахар ихгүй байна. За тарг. Таргаа хийлээ. Ой, энэ ч тарг мөн үү? Аа, мөн байна. За таргаа хийцэн. Одоо алимаа. Хийгээд. Шарсан алимтай. Сяа за. Болсоо. Мэлэн болчлоо. Тархтай алимтай сүмс. Сяа нэцэр. Иши. Сяа. Сяах үнэрчин да. За алимтай тархтай сүмс нь бэлэн болцсон. Сяа.
Ер нь одоо ингээд сүмсдүүд нь бэлэн болсон. Одоо хамгийн гол нь маха. Одоо нухсныхаа махыг гаргаж ирье. Нухсныхаа махыг гаргаж ирж хөргөн. Хаста юу таа уусгаар гайг баха. Ээ сайхан. Гоё. За энэ дээр түр тавиад. За энэ гоё. Шарлсан байна. За одоо гоё нугсны хамхыг гоё аваа түсгэн байна. За нэг махын болохоор гоё юу бэконто ороож самтланаа. За энэ ухаа салаатан дээр тавих нугсны махаа янзлахч байна. За би эхлээд гоё энэ хэсгийг аваад салаатан дээр гоё тавих учраас том том ширхтээ. За одоо энийг болохоор би нэг бэкэнто ороож шарах гээд байгаа. За бас нэг мөдний гой зууш битэх гээд нь штэ. Тэ мэ? За бэкэн бас өөр утлахтай. За энэ мэн өөр утлахтай. Хоёр утлахтай ямиг бас гой шараад. За энэ дунд нь бас гой ногоон сонгон хийгээд өгч болно. За ногоон сонгоны гой уртаар нэрчээд. За. Ха. Имэрхүү имэрхүү ирчээд. Тийм ингээ сайхан сонгонтой ороод. За энэ болохоор бас нөгөө гахаа махантай бас хажуугар нь нөгөө одоо энэ тархтаа алимтай сүмсэндээ зориулж хийж байгаа бас нэг төрлийн зууш мэн юм хийж байна. Тиа нэг ингэж гоё хамд орох юм бол бас зүгрээ зүгээр нэг хэсэгтээ дуу ойлгох баха. Тиа ингэ ороод. За энэ мань өөрөө нэг тос шаргалах ямар ч хэрэглэх шаардлага байхгүй учраас бид нар юу хийж болно гэсэн үг. Одоо шууд хайрдан тавга халаагаал шараал барьцалтуулаад итгэж болно гэсэн үг. За энийг бол одоо шарахт бол асуудалгүй шүү дээ. Яг тэгэхээр нөгөө тос мос хийх шаардлага байхгүй. Сайхан плитгээ халаалаа, тавилаа. Болоо. За одоо ер нь бол ингээд өөрөөр нь тавиад тавьсан байхад өөрөө айчмда халтчих учраас би нэг заавал энэ халахыг хүлээгээд авах шаардлага байхгүй. Одоо хүмүүсийг чилээх оронд. За тэнд болохоор нөгөө одоо сайхан гахаан хавирга мэн шарагдж байгаа. За энд сайхан бэконтой сонгонтой утсан нугастай шаргадж байна. За одоо яах вэ гэхээр би нэг салаатад голно. Хий. За авокадо ногоо хэрэгтэй байгаа. За өнөөдрийн салаат бол бас тийм бас нэг жоохон тийм чимдүү маягийн салаат хий. Гэтэл бас мэдэр салаат гэхээр заавал нэг нийс байцаан салаат гэдэг өлөг болсон юм хийгээд их бухан шиг тийм ээ. Тийм тэгээд авокадо гэдэг юм чи ногооч одоо хүний бид маш их хэрэгтэй. Шимтэж ил баялаг. Ийм ногоо шүү дээ. За авокадо бол ингээд юу яах юм бэ? Намайг нэг Америкт байхад Филиппин хүмүүс нөгөө менюсч болохоор авокадог харлахаар идэдгүү шүү дээ. Тэр хүмүүс ч ерөөсө харлсан гэсэн хамаагүй идэг. Наачиста ундаг ногоо хүний биед маш сайн гутаа ерөөсө надад өгч гэхээр манай нэг туслах тоогоч хийдсэн нөхөр надад өгч өргөө яад гэхээр тэр шууд аваад нуг халбгаар нухал аяган дотор шууд нухлаад исэн чихтэй холиод ичдэг. Тэгээ би нэ харалтсан юм уухай байх гэж тоодгүй байсан чи яг дараа нэг удаа ингээд бүр харалтснаар нь биш л тээ зүгээр авокадог нухаад чихрийгээд исэн айгуу ямтай юм билээ шүү. Анаас тэгээд тушаад үзээрэй. Таа нуга салаатныхаа ичлэлээр энэ дэг авокадог тавьчихна. За ерөнхийдөө нөгөө олон улсын зарчимд болохоор энэ хэдийн салаатанд помидор орж байгаа хоол төсөнд орж байгаа гэсэн бас баг зэрэг дулааны боловсруулалт хийж бол бас их зүгээр байдаг гэж яригддаг. Тийм учраас би бас энэ помидорыг бас бага хэмжээний
одоо энэ тосон дээр бас нэг жоохон багахан хэмжээний босруулт хийнэ. За ингэ бомдоор болохоор нэг жоохон ингэ энэ төр үйл ялэг гүйлгэх чинь тосонд нь. За би чир нь бол энэ тэн зөндөл болон галтхоон тоол хийж байлаа. За тэгээ хамгийн гоё галтхоо гэдэгчүүд ер нь их цэгцтэй байхад л гоё байдаг юм доо. Тэгээд гоё халуун дулаан уур амьсгалтай. За тэгээд ер нь ажил хийх орчин гоё байхад л гоё штэ. Одоо энэ манай энэ рококо брендинг галтхоо бол нөхөр гоё штэ. Бараг энэ ч нэ ингээд амьдраад баймаар гэдэг шиг. Тийм ээ. Ийм сайхан галтхоо ч одоо. Одоо тэгээд яг ийм харчаад өөрийнхөө галтхоо гаргахаар жоохон голоод идэв штэ. Та энэ бол энэ сонгоныг ингээд арих хийчихэд хүүт уусан сойчвол айгүй гоё. Мөнгөн сэрэг гэн шүү. Ингээд мөнгөн сэрэгэд. За, чивч одоо загсны мөр усгүй гэдэг шиг 31-ний өөр эхнэрийнхээ гараа болдог гэднэ. За, тэгээд энэ бас муу фал юм да. Тэгээд өөрөө хүмүүс гоё хоол хийгээрэй гэж баахан яаж үлгэрлчихэд. Нөгөө Санта Клаусын өнгөө байдаг штэ. Чингөө хүм баярд бол өөрөө орой хүрх юм та ганцаараа бэлдэж байхгүй. Хинч байхгүй нэг тийм байдаг шиг. Тогооч бас нэг тиймэрхүү чаавас. Тэгэхээр яг мэдээж одоо 31-нд энэ жил амарч байгаа юм чинь заавал гоё гэртээ хоол хийн. Түмнэх дугаараар нэг үхрийн махтаа сүши хийгээд үзүүлсэн чинь тэрийг идэж үзнэ гээд бөөм. Хүлээлт үүссэн. Тэгэхээр би яадагч бас одоо нэг юм сүши хийхээс өөр замгүй. Миний хувьд болохоор одоо нэг өөрөө хийж идэг, байнга хийж идэг болохоор бас тэгэл өнөрөө болоод сайн мэдрэн шттэ. Тогооч хүний ч одоо ганц юу болохоор хоолоо үнэрлж кайф авна. Амтлахаас илүү үнэрлэл мэддэг болчдаг. За баг заримдаа буцаж байхад нь яг үнэндээ бол би бас зарим соус өөрийнхөө гарын соуснуудаа бол буцаж байгаа үнэрээр л мэддэг дээ. Өнгөрсөн болцолоо. За энэ гоё ингээд дунд нь. За тэгээ энэ нэг анар жимснийхаа одоо юунаас хажуунаас ингээд гоё тавиад шүүснээс нь тавиад өгнө. За, нүд антиоксидант гэдэг бодис одоо энэ дотор явж байгаа учраас. За, анар гой шүүснээс нь бас ингэж тавиад өчнө. За, анар жимс бол өөрөөр бүр цаанаас нэг юм усархаг. Тэ. Бүр цаанаас нэг юм гой шүдээ. Асал. Үгээр хэлхийн аргагүй. За, хүүхдүүд бол маш их дуртай байдаг. Орсоор гарнат гэдэг баха. За ямар ч гэсэн ихний одоо нөгөө тавгтай хамхныхаа 100 шим нь бол бэлэн болсон. Нэвтрүүлгийн ерөнхий вент тгэгч хамтран зохион байгуулагч Kitchen All Brand. За одоо гахаа гаргана. Гахааны цаг уучлаа. Аа мен үнсчихэ шүү. Шуба. Аа эсвэл шатгнаа гэж штт. Аа шууш мууш нь гараад зүр. Аа мен уучлаач. Ох. Ся. Яа, хатаа уучлаач. Я. Одоо амтална. Ингээд шилжчихэ. За хаанц гэдэг хүн болгонд мэдэн. Гэхдээ энийг болохоор яг бас миний хувьд болохоор ингэж боддог. Яг одоо яг өөрөөр нь хэрэглэхээр зэрэг бас илүү бас тийм хүчтэйг хурц байгаад идэг учраас баг зэргийн зүгийн балтай хойлоод багсгаж болно. За мөн гэрийн нөхцөд бол кетчуптэй хойлоод багсгаж болно. За барбекю соус. За тэгээд сайхан барбекю соуса хийцэн. За энэ дээр болохоор зүгийн бол хийгээд миний хувьд бол бас өнөөдөр чинь баахан чихрлэг мэдгэдэг нь шүү. Гэхдээ баахан одоо хүчтэйг мэдгэдэг учраас бас нэг жоохон чихрлэг дээ болох болохгүй. За энэ дээр бол би түрүү хийсэн тийм ээ. Зөө одоо ингэ сайхан шараад өгөндөө. Нилээ сайхан гүнзгий төрхөд өгч. За ингээд хэсэг шараад за нэг 20 минут шарах хэрэгтэй байгаа тий 20 минут шарахтаа буцаж одоо нэг 10 минутын залгаад ахиж
барбекю сүмсээр ахиж ороож хучиж өгөх ёстой байгаа. За энэ дээр болохоор ингээд гоё нэг үнэр шингээхин тулд ингэж хөвж байна. За тэгээ баг зэрэг бас тос асгаад өгчнө. За алим дээр бол асахгүй штэ. Гоё дорхно хурж шөө. За ингээ 20 минут. Шуба. За салаатны хувьд болохоор би өнөөдөр та бүхэнд хэлцсэн байгаа те. Одоо энэ Умлын одоо орчин үеийн нугасны утсан нугасны махтаас чэж махтаас салаат хийн. За энэ дээр болохоор зэрэг юу хийж байгаа нөгөө энэ бих 8-элчний бих гэж байгаа. За энийг болохоор зэрэг ерөнхийдөө бас хоол хүнсэнд хэрглэж удаг зориулт юм байдаг учраас одоо би бол миний хувьд бол энэ гоё чимгэл маягаар хийх гэж байна. Тав хүн дээрээ гоё арт маягаар тийм ээ. За ингээд гоё Монгол бичиг маягаарч юм аа. За энд болохоор ямар нэгэн амт бол байна. 70 амт бол байна. А гэхдээ одоо тийм сүудтэй одоо тийм хурц амт бол байхгүй. За тийм одоо ингээд гоё салаад тавиад ерөнхийдөө бол юм. За авокадо бол доотгалт нь 50. За энэ дрийг бол ерөнхийдөө ингээд нөгөө их тийм нөгөө юу яаж тавихгүй шигүү тавихгүй дандаа юм сул хөнгөн маягаар тавих юм байгаа. За бас нэг юм бөөрнгийн маягтай босгож ирнэ. Энэ тавьсан учраас ингээд гоё маха хоогаад за дүр хоогаад тавьч та. Ингээд за энэ голд нь юу салаад гоё тавиад өвслүүдэ тавиад бүтээгдэхүүнүүдийг. За энэ бол хатаасан нэм жүрж тийм ээ. За хатаасан биш одоо нойтон нимбэг ус байж болно. Хоолны өнг үзмжийг бол илүү их одоо хардаг болчиход байна шүү дээ. Тэ. Тэгэхээр зэрэг иймэрхүү маягаар хийгээд өгөхөд бол маш дуртай идэж байгаа. Одоо ерөнхийдөө нөгөө сүүлийн үе чи хоол ч юм уу чадах биш. Гол нь одоо кайп авах болчиход байгаа тэ. Одоо манай нөгөө гааны навч нөгөө сонгон дүүд мэн ингэж орж ирээд. Соусны албах очиж ингэж. За мөн бас анар жимснээсээ. Сайхан тавган дээрээ. Сухаараа ингэ асгачиж байна. За өрөө. Жимсний пүрэ. Би нэг өмнөх дугаараар дээр хийжсэн. За энэ маань болохоор зэрэг нэг юу чацаргана. Тэ нэг удаа хийж авах бол тэгэл байж хахад бол нилээ идүүдэ хэрглэж штэ. За мөн анис. За энэ болохоор одоо ер нь ингээ гой дарахлаа дэмжээд. За тэгээд энэ дээр нэхэд гой аньсаа. Ингээд. За ингээ час хийсэн гой амттай болноо. Тийә. За ингээ салаад бол бэлэн болчлоо. За одоо гахаа яаж хоорон би нөгөө энэ салаат дээр бас дахиад нэг чимэг хийх байгаа л да. Та бүхэнд эхлээд одоо нэг юм сав байх хэвээр. За энэ нөхөр түлээ гэж ярьж байгаа. Түлээ гэдэг маань одоо энэ хоолны бас нэг юм чимэглэлтэй. За энэ дээр болохоор гурил, тос, ус байхад л хангалттай. За тэгээ өнгө оруулах юм бол энэ гоё сая миний хийсэн одоо юу байна шүү дээ. Бихний өнгө гэж болно. За тэгэл эсвэл одоо хүнсний будаг гэж болно.
За ингээ сайхан утгаад мэдээ шинжлэхдээ утгаа тосоо сайхан халаагаад. За энийг бол ерөнхийдөө юу гэдэг харьцаа болохоор 40 60 гэсэн 40 грамм одоо 60 грамм горил 40 грамм ус 30 грамм тос гэсэн харьцаатай байдаг. За хэрвээ яах юм бол гоё өнгө оруулыг бол хүнсний будаг байна. Хүнсний будагаар ингээ гоё тусаагаад улаан өнгө оруулах. Яг Крисмас болж байгаа юм чинь хэдүүлээ гоё улаан өнгө оруулах. За ингээд хөнгөн шинхэн ус мод плетгээ сайтар халаагаад маш сайн халаагаад ингээд түл чиргэлдэг. За энэ ингээд гоё тос усоо гоцоос ширгдэг. Ширгэжиж одоо гоё энэ таст гардаг. За энийг гаргахын тулд бас мэдээж тусдаг. Тосын авахын тулд саасан дээр тавьчихвал бас тосоо уугаад ингээд хэрэглэхэд их гоё болно. За юм гоё чимэг болж байгаа олон дээр. За энийг тос нь гүгээд болцсон. Одоо энэ сайхан плетинг мэлтгэ унтраач хий. За одоо махан харгая да. За махан бэлэг болжээ. За дахиад нэг гоё ингэ дээрэс нь ирчихэд. Одоо бол жоохон баг зэргийн тостой цовсар ирчихэд өгөхөд. Баг зэргийн их бол биш. Маш баг юм чинь. Тос хийгээд. За гахааны одоо нөгөө энэ хэсгийн мах бол айлуу гоё амттай зөөлөн байдаг учраас их чиргэлдэг. За. За бол минь ерөнхийдөө бэлэн болсон. Оба. За. Одоо сайхан дүрлдэг соуснууд нэнт байна. За тэгээ сайхан ингээд халапино идэх сонирхолтой хүм болов энэ сайхан. Үндэс. Тэд яг өргөж тэмхэр бас ингээд тал талаас нь ороогоод. За нэг иймэрхүү маягаар хийгээд. За ингээд махаа өмнөх дугаарын адилаас ингээд заавал ингээд цаг зарурч яахгүйгээр ингээд сайхан хөнгөх аргаар яах тэр тий. Ер нь бол тавгны нөгөө сул орон зайг л таглаад байгаа юм л да. Сул орон зай их харагдах тусам одоо нөгөө үзэгдэх орчин минь жоохон тийм болчих учраас хамгийн энгийн дарга доо ингээд. За тэгээд явж явж ер нь тэгэл ингийн бүхэл ингийн байх тусмал хавуу шүтэ гэдэг шиг их хөө тавайл. За ингээ бидэн болсон. За энийг болохоор зэрэг би түрүү та бүхэнд энийг юун дээр тавих гээд байгаа гэхээр бас нөгөө жимсэн дээр салаатан дээр бас ингээд тавьчих гэж бодсон. За тэгээ нэг сайхан энэ одоо сайхан хийж болчихно. За ингээд галтгоо шоу нэвтрүүлгээрээ би та бүхэндээ 3 дахь дугаараараа сайхан ийм гахаан нуруу шаарж үзүүллээ. За ингээд одоо бүгдээрээ ширээ гэсцгээе. За ингээд үзэгчтэй. Өнөөдөр миний хийсэн баярын зоог мэн гээд бэлэн боллоо ширээн дээрээ. Аль хэдийн байрлсан байна. Өнөөдөр би та бүхэнд гахаан хаврга, за мөн одоо бэкэнтэй авчин нуус
шарж за салса салааттай. За мөн одоо алины одоо соус. За ингээ та бүхэн энэ хоолыг гэртээ заавал хийгдэх би итгэлтэй байна. 31-ний өдөр та бүхэнд бас улам сайхан зоогоор зөвлөгөө буюу хоол зааж өгнө. Кичнолынхоо шоу урмаас дахин тантай уулзч байгаа та баяртай байна. За ингээд дараа уулзаад түр баяртай.